Компьютерийн санах ойн төхөөрөмж. Компьютерийн санах ойн төхөөрөмж буюу memory. Санах ой бол техникийн хувьд ямар нэгэн хэлбэрийн хадгалах электрон төхөөрөмж бөгөөд CPU-гийн өгөгдөлд богино хугацаанд хандахад командыг түргэн гүйцэтгэдэг тусалдаг микросхем юм. CPU-гээс босоо төхөөрөмжүүдэд хандах хандлтын хурдыг гурвалжингоор төлөөлөн үзүүллээ. Гурвалжинд кэш, хадгалах төхөөрөмжийн төрөл, оролтын үсвэрүүд гэсэн гурван төвшин байна. Өөртөө ойр төвшөнд байгаа санах ойд CPU богино хугацаанд илүү хурдан ханддаг. Хол төвшөнд байгаа санах ойд их хугацаа зарцуулж удаан ханддаг гэж ойлгож болно. Өөрөөр хэлбэл CPU нь хатуу дискнээс RAM-д илүү хурдан ханддаг гэсэн үг. Иймд санах ойн персонал компьютерийн хурд, хүчин чадлыг тодорхойлох чухал үзүүлэлт юм. Хадгалах төхөөрөмж, оролтын төхөөрөмжийн альнаас нь ч ирсэн ихэнх өгөгдөл шуурхай санах ойроо очно. Компьютерийг асаахад үйлдлийн системийг санах ойд ачаалдаг. Ердийн компьютерт төвшин 1 буюу level 1, төвшин 2 буюу level 2, кэш ой, ердийн системийн RAM, виртуал санах ой, хатуу диск, компьютерийн санах ойн төрлүүд байдаг. Санах ойг ерөнхийд нь дотоод гадаад гэж боддог. Их хартан дээр байрлах санах ойг дотоод, их хартангаас салангад байрлах санах ойг гадаад санах ой гэж ойлгож болно. Одоо энэ хүснэгтээс RAM-ны төрөл буюу загварыг харна уу? PC 66 загварын SDR SDRAM нь 66 МГц хурдтай. Харин PC 100 загварын SDR SDRAM нь 100 МГц-ийн хурдтай. PC 133 загварын SDR SDRAM нь 133 МГц-ийн хурдтай. Харин PC 1600 загварын DDR SDRAM нь 200 МГц-ийн хурдтай. PC 2100 загварын DDR SDRAM нь 266 МГц хурдтай. Харин PC 2700 загварын DDR SDRAM нь 333 МГц-ийн хурдтай. PC 3200 загварын DDR SDRAM нь 400 МГц-ийн хурдтай. PC 3200 загварын DDR2 SDRAM нь 400 МГц-ийн хурдтай. PC 4200 загварын DDR2 SDRAM нь 533 МГц-ийн хурдтай. PC 5300 загварын DDR2 SDRAM нь 667 МГц-ийн хурдтай. Харин PC 6400 загварын DDR2 SDRAM нь 800 МГц-ийн хурдтай. PC 8000 загварын DDR2 SDRAM нь 1000 МГц-ийн хурдтай. PC 8500 загварын DDR2 SDRAM нь 1066 МГц-ийн хурдтай. Харин PC 9600 загварын DDR2 SDRAM нь 1200 МГц-ийн хурдтай. PC 6400 загварын DDR3 SDRAM нь 800 МГц-ийн хурдтай. PC 10600 загварын DDR3 SDRAM нь 1333 МГц-ийн хурдтай. Харин PC 12800 загварын DDR3 SDRAM нь 1600 МГц-ийн хурдтай. Их хавтан нь SDRAM, DDR, DDR2, DDR3 гэсэн аль ч суурьтай санах ойг ашиглах боломжтой. Мөн хамгийн өндөртөө хэдэн мегагерц санах ой хэрэглэхээ заасан байдаг. Их хавтангийн дэд үзүүлэлтээр санах ойг сонгох нь компьютерийн хурданд их хэмжээний өөрчлөлт гаргана. Дотоод санах ой буюу RAM. Системийн плат дээр байрласан маш хурдтай ажилдаг электрон санах ойг дотоод санах ой гэнэ. Хоёртын толны системийн нэг утга хадгалдаг санах ойн үргийг бит гэнэ. Бит бол компьютерийн санах ойн хамгийн бага хэсэг юм. Инглээр бит гэдэг үгэнд хоёр утга санаа бий. Энэ нь мэдээллийг хэмжих нэгж компьютерийн санах ойн хэсэг. Энэ ойлголт хоорондоо дараах байдлаар холбогдно. Санах ойд 1 битэд мэдээллийн 1 бит хадгалагдана. 8 битийг 1 байт гэнэ. Санах ой ийм олон байтуудаас бүрддэг. Байт бүр хаягтай. Санах ойг олон байртай байш мэт ойлгож, энд байр нь байт, байрын дугаар нь хаяг болох юм. Шуудан зорьсон эзэндээ хүрэхин тулд зөв хаягтай байх хэрэгтэй.
Дүнтэй адилаараа компьютерийн процессор дотоод санах ойд хандахтаа хаягаар ханддаг. Санах ойг дөрвөлжин дэвтрийн хуудастай цаастай төсөөлөн бас бодож болно. Нүд болгонд тухайн авшинд зөвхөн тэг ба нэг гэсэн хоёр утгын нэгийг л хадгалж болно. Дотоод санах ой дараах хоёр чанартай байдаг. Дискрет байх. Дискрет объектууд бий даасан хэсгээс бүрдэн, жишээ нь else discrete, өөрөөр хэлбэл else ширхгээс тогтдог. Санах ой бий даасан үүр буюу битүүдээс тогтно. Хаягтай байх. Компьютерийн дотоод санах ойн бүх байт дугаартай. Дугаарлалт тгээс эхэлдэг, байтын эренбийн дугаарыг түүний хаяг гэж нэрлэнэ. Санах ойд мэдээлэл хадгалах, мэдээлэл уншихдаа түүний хаягийг ашиглан гүйцэтгэдэг. Компьютер ажиллах үед мэдээллийг хаана хадгалах, хаашин шилжүүлэхийг RAM буюу шуурхай санах ой зохицуулна. RAM нь процессороос өгсөн командын дагуу өгөгдлийг асар хурдан хугацаанд уян болон хатуу диск рүү бичих эсвэл CD-ROM-оос уншдаг. Гэхдээ эдгээр уншсан мэдээлэл нь зөвхөн компьютерийг асаалттай байх хугацаанд хадгалагдаж, унтраасан тохиолдолд мэдээлэл бүрэн алддаг байна. Харин компьютерийг асаахад үйлдлийн систем зарим хэрэгцээт файл болон командуудыг хатуу дискээс дахин ачаалдаг. RAM-д хадгалагдж байгаа эдгээр мэдээлэл хэт ихссэн, түүний багтаамжаас хэтэрсэн тохиолдолд хатуу дискэнд бичилт хийхийг виртуал санах ой буюу виртуал memory гэнэ. Харин хатуу дискийн сул зай багассан үед компьютер удаан ажиллах, гацх нь ихсдэг бөгөөд out of memory гэсэн алдааг өгдөг байна. Эхний үедээ ердийн компьютерийн санах ойн хэмжээ ихэвчлэн 16 мегабайт, график горимд ажилладаг жирийн хэрэглэгчийн компьютер 64 мегабайт байсан бол сүүлийн үед 512 мегабайтаас дээш байх нь илүүтэй гэж үздэг. 4 гигабайт хүртэл RAM байдаг. Тогтмол санах ой буюу ROM. ROM буюу Read Only Memory нь санах ойроо өгөгдлийг бичих боломжгүй, зөвхөн унших боломжтой. Компьютерийг асаахад түүнийг ажиллахад бэлэн болгодог boot програм тэрэнд байдаг. RAM-аас ялгаатай нь тогтмол санах ойг компьютерд байрлах 3.5 вольтын зай тэжээж байдаг. Өгөгдлийг хадгалах төхөөрөмж. Гадаад санах ой. Бий даасан блок хэлбэртээ бүтээгдсэн санах ойг гадаад санах ой гэнэ. Гадаад санах ойн төрөлд уян, хатуу, оптик, флаш дискүүд орно. Эдгээр нь мэдээллийн тээгчид юм. Компьютерийн гадаад санах ойн үндсэн үүргэн өгөгдөл, програм хангамж зэрэг бүх төрлийн мэдээллийг устгаж болох утсаар хадгалах явдал юм. Мэдээлэл уншиж бичдэг төхөөрөмжийг дискийн төхөөрөмж гэнэ. Уян сонзон диск буюу floppy disk. Уян сонзон диск нь гадуур пластмассан гэртээ бага хэмжээний мэдээллийг хадгалахад зориулсан гадаад санах төхөөрөмж юм. Floppy diskэт нь сонзон оптик, сонзон өрнө төсөмжтэй битийн оптик чанарыг өөрчлөх аргад тулгуурлан хийгдсэн. Floppy disk driver нь 3.5 инч ба 525 инч гэсэн хоёр янз байдаг. Уян диск төхөөрөмж нь удаан эргэдэг бөгөөд мэдээлэл бичих, унших хурд нь ойролцоогоор 50 килобайт секунд юм. Уян дискийг овер хэмжээгээр нь 2, багтаамжтайгаар нь 4 хуваадаг. Хэмжээний хувьд 3.5 инч ба 525 инч. Багтаамжийн хувьд 3.5 инчийн 144 мегабайт, 288 мегабайт ба 525 инчийн 360 гигабайт, 1.2 мегабайт гэсэн 4 янз байдаг байна. Хатуу дискийн төхөөрөмж буюу Hard Disk Drive. Хатуу дискийн төхөөрөмж нь хатуу дискийг байгуулах, файл бичих, унших зэргийг гүйцэтгэдэг төхөөрөмж юм. Хатуу дискийн төхөөрөмжийг ихэвчлэн Hard Drive гэж дууддаг ба үүнийг хүмүүс ихэвчлэн хатуу диск гэж ойлгодог.
Энэ хоёр нь нэг дур байдаг боловч тус тустай үүрэгтэй хоёр өөр зүйл юм а. Хатуу соронцон хатуу диск буюу хард диск. Өгөгдөл ба програмыг удаан хугацаанд хадгалахын тулд хатуу дискийг өргөн хэрэглэдэг. Анхны хатуу дискийг IBM компани 1973 онд бүтээсэн бөгөөд 16 гигабайтын багтаамжтай байжээ. Хатуу диск нь метал гэртээ өндөр өнцгөн хурдтай эргэдэг нэг тэнхлэгээр байрлсан хэдэн 10 хавтгай дискээс тогтно. Диск бүр хоёр талтай. Дискийн тал болгонд олон замтай тул хатуу дискийн мэдээллийн багтаамж хэдэн зуун гигабайт хүрч болдог. Хатуу дискээс мэдээлэл унших ба бичих хурд нь бараг 133 мегабайт секунд, дискүүдийн эргэлтийн хурд нь минутанд 7200 байдаг. Компьютерийг тэжээлэс салгахад гадаа санах байдах өгдөл нь устдахгүй. Сүүлийн үед хатуу дискийн дундаж багтаамж нь 80-160 гигабайт байдаг ч энэ үзүүлэлт тасралтгүй нэмэгдсээр байгаа. Хатуу дискийн төхөөрөмж нь мэдээлэл унших, бичих хэд хэдэн толгойтой байдаг. Лазерын диск буюу оптик диск. Хоёр төрлийн оптик диск байдаг. CD ба DVD. Оптик диск дээр мэдээлэл спирал хэлбэрийн ганц замаар бичигдэн, лазерын гэрэл эргэлдэж байгаа дискийн гадаргад тусахад ойсон гэрлийн хүч нь туссан замын хэсгийн төлөвөөс шалтгаалж тэг ба нэг утга авна. Жирийн CD-ROM ба DVD-ROM төхөөрөмжийг ашиглан CD ба DVD дээр бичиж болохгүй. Үүний тулд дахин бичдэг, дарж бичдэг төхөөрөмж хэрэгтэй. Ийм төхөөрөмж нь диск рүү бичих явцдаа гадаргуугийн хэсгийн ойлгох чадварыг өөрчлөх боломжтой тийм хүчтэй лазертай байдаг. Мэдээллийг гэмтэлгүй байлгахын тулд оптикийн дискийг механик гэмтэл буюу зураас бохирдлоос хамгаалах хэрэгтэй. Бидний хэлж заншсан компакт диск буюу CD-г үнэн хэрэгтээ CD-ROM гэдэг. Түүнийг товчлон CD гэж нэрлэдэг юм байна. Компакт дискээс уншдаг төхөөрөмжийг CD-ROM төхөөрөмж гинэ. Компакт диск буюу CD-ROM компакт диск Read Only Memory. Их хэмжээний өгөгдөл техтэй компакт диск ашиглавал тохиромжтой. Ийм дискээс бичсэн өгөгдлүүд уншиж болно, түүн рүү дахин бичиж болохгүй. Компакт дискэнд өгөгдөл хадгалах зарчим нь уян дискийн шиг соронзон биш, харин оптик арга байна. Компакт диск 72 минутын стерео дуу хадгалдаг. Компакт дискийн мэдээлэл хадгалах хэмжээ нь 650 мегабайт бөгөөд энэ нь 250,000 текст эсвэл 7,000 фото зураг дүрс багтах боломжтой. Зөвхөн дууны CD ч биш, текст, зураг, атлас, хөдөлгөөнт зураг, видео зэргийг агуулсан тань мэдхүү нэвтрэхийн тулд гадаад хэл сурах CD, тоглоом, ном сэтгүүлийг CD дээр бичиж худалдаанд гаргахаас гадна видео киног ч гэсэн бичсэн байдаг. Компакт дискийн олон хувилбар байдаг. CDR Compact Disc Recordable. Өгөгдөл дуу, видео зэргийг зөвхөн нэг удаа бичих зориулалттай. CDRW Compact Disc Rewritable. Энэ дискэн дээрх мэдээллийг арилгах, дахин дарж бичих боломжтой. Өөрөөр хэлбэл олон удаа бичиж уншдаг CD юм. Олон удаа бичилт хийдэг төхөөрөмжийг CDRW төхөөрөмж гэнэ. CD-ROM нь төхөөрөмжийн компакт дискийг унших хурд нь 1x, 2x, 4x, 8x, 16x, 32x, 40x, 50x зэрэг байдаг. 1x гэдэг нь өгөгдөл хандах хурд нь секундэд 150 кБ гэж байгааг нэрлсэн хэрэг юм.